Өнөөдөр энэ эвлүүлдэг тоглоомыг энэ зургийн дагуу эвлүүлье. Пазлын хамгийн зах хэсгийг харж байна уу хүүхдүүдээ? Тэгээд дооцох хэсгийг. За. За. Сайн байна уу хүүхдүүдээ? Намайг мэрэгэн гэдэг. За, одоо мэрэгэн найзтай хамт малчин айлд зочилж үзсэн үү? Үгүй ээ, малчин айл. Одоо хамтдаа талын Монгол айлтай танилццгаая. Пазл хэмээх эвлүүлдэг зурган тоглоомыг 18-р зууны үед Лондонд амьдарч байсан Джон Спилсбери гэгч газрын зураг бэлтгэгчээр зохиожээ. Тэр 1760 оны орчимд нэгэн онцгой бүтээлээ олон нийтэд танилцуулсан нь жижиг хэсэг болгон зүссэн дэлхийн газрын зураг байв. Хүүхдийн хайкуу хөгжүүлэх болон төвлөрөх, ажиллах, сэтгэн болох чадварыг хөгжүүлэхээс гадна хүүхдийн төсвөр төвчээртэй байдал аливаа зүйлийг задлан шинжлэх чадварыг сайжруулдгаараа давуу талтай. Пазл доторх хүн болон амьтан таны нүдэнд 3D хэлбэрээр харагдах болно. Үлг хөрвөл танай гэр дотор алхаж бас өөрийгөө танилцуулж янз бүрийн хөдөлгөөнийг үзүүлнэ.